Хөнсгөд аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын зөвлөлийн хурлаар хэлэлцэж ашиг шимсайтай дэлгэрэх улаан ямаа гарган омгоор баталгаажуулснаас хойш 2 жил болжээ. Цаашид улаан ямааны үйлдвэр хугацааг сайжруулж ашиг шимийг нь эдийн засгийн эргэлтэд оруулах чиглэлд ямар ажил хийж байгааг албаны хүнээс тодрууллаа. Манай аймаг ер нь өөрийн үйлдвэр омгийн мал байхгүй байсан. Ингээд дэлгэрэх ямаа маань бол одоо ямаагаа бол омгоор баталгаажуулснаас 2 жил болж байна. Одоо энэ бол нэг 23 айл дээр нэг 13 орчим мянган толгой мөлийг яг үзлэг ангилтын жил болгон оруулаад үзлэг ангилтад хийгээд өсгөн үржүүлэх арга хэмжээг хэлтгэлчийн борлуулах хэлтгэлчийн борлуулах энэ төр гэдэг юм арга хэмжээг зохион байгуулад ажиллаж байна. Ер нь манай дэлгэрэх омгийн яма батлагдсанаас хойш л говь компани бол манайхтай бол банк хамтын ажиллагаатай байгаа. Хавар булган ирж өөрийнхөө бэлтгэлийг манай дэлгэрэх юмас бол бэлтгэж тэн дээрээ бүр тусгай бүр хүн төмөлийн ирж ажиллаулж ингээд авдаг байгаа. Тэгээд цаашид бол өргөжих юм бол энэ манай дэлгэрэх сумын ноолуураар хийсэн бүтээгдэхүүнийг тусдаа үйлдвэрлэж гаргана гэдэг юм бас чиглэлтэй явж байгаа. Улаан ямааны ноолуур нь жирийн ямааныхаас хэд дахин илүү 13-15 микронтай жигэд урт ноолууртай өвөрмөц популяц бөгөөд дасан зохицох чадвар их таваарлаг ашиг шим сайтай амьдын жинэнч жирийнхээс илүү. Тиймээс говь компани дэлгэрэх ямааны ноолуурын чанарыг судалж ноолуур худалдан авдаг байна. Цаашид улаан ямааны ноолуураар дагансан бүтээгдэхүүн үйлдвэрлэх төлөвлөгөөтэй байгаа гэнэ.